дараг эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1-р хэсэг заасны дагуу Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсэх асуудлаар ард иргэдийн оролцоо ил тод байдлыг хангах ажлыг зохион байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж төрийн байгуулалтын байнгын хороо 2022 оны 6 дугаар сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцсэн. Төрийн байгуулалтын байнгын хорооны 2022 оны 13 дугаар тогтоолоор төрийн байгуулалтын байнгын хороноос байгуулсан ажлын эсхийн санал дүгнэлт Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар иргэдэд ирүүлсэн санал улс төрийн намуудын тунхаг бичиг улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн шийдвэрийн талаар судалж олон нийтийн санаа бодлыг тандан судлах сэдвийн хүрээг тодорхойлох хэлэлцүүлгийн хугацааг тогтоох болон зохион байгуулах ажлын эсхийг байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулах үүрэгтэй ажлын эсхийг байгуулж ажлын эсхийн ахлагчаар улсын хурлын гишүүн Бямц цогт бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн Адиас Рүн Гамболд мөнх хөргөл оюун чимэг нарыг оролцуулан байгуулсан. Улсын хурлын тогтоолын төсөлд Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсх асуудлаар ард иргэдийн оролцоо ил тод байдлыг хангах ажлыг улсын хэмжээнд 2022 оны 6 дугаар сарын 18-ны өдрөөс 26-ны өдөр дуусах хугацаанд зохион байгуулахаар мөн ард иргэдийн оролцоо ил тод байдлыг хангаж саналыг судлах сэдвийн хүрээг 1-р хавсралтаар ард иргэдийн оролцоо ил тод байдлыг хангах ажлыг зохион байгуулах ажлын эсхийн бүрэлдэхүүнийг 2-р хавсралтад тус тус тусгасан. Ард иргэдийн оролцоо ил тод байдлыг хангаж саналыг судлах сэдвийн хүрээг хүний эрхийн талаарх үндсэн хуулийн хамгаалтыг бэхжүүлэх, ард түмний төлөөлөх, парламентын чадвар хариуцлагыг нэмэгдүүлэх, хот хөдөөгийн хөгжлийг дэмжих, нутгийн удирдлагын тогтолцоог сайжруулах, Монгол улсын төрийн сүлдийг шинжлэх зэрэг дөрвөн бүлгийн хүрээнд 11 сэдвээр наривчлан тогтоосон байна. Байнгын хорооны хуралдаанаар дээрх тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Баатар Билэг олон нийтийн санаа бодлыг тандан судлах гэдгийг хэрхэн ойлгох, ямар арга хэлбэрээр судлах, уг ажлыг хэрхэн зохион байгуулах талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Баатар Билэг төсөл тандан судлах арга хэлбэрийг тодорхой тусах талаар улсын хурлын гишүүн тогтох сүрэн иргэний улс төрийн эрх гисний иргэний эвлэлд нэгдэх эрх гэж өөрсдөө талаар санала илэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 72.7% нь улсын хурлын тогтоолын төслийг чуулга нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхэн зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсэх асуудлаар ард иргэдийн оролцоо ил тод байдлыг хангах ажлыг зохион байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн улсын хурлын тогтоолыг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулт асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүн байна.